Би бараг дөрөвтэй, гэхдээ чиний дэрэгдэл чамайг авах үүрэгтэй, гадаа морин тэрэгтэй. Чи ягаан дүрсийхээ, яагаад заавал эндүлдээ? She got no дүплгүй, орчин үеийн принцесс. Hola mi bonitos влогтой тавтай морил энэ бичлэгээр хэлүүлэн хотод очиод таргон дээр буугаад манай найз залуутай тусаж яваад тэгээ хэлүүлээ гэрт нь очиод хоол хүнс идчихээд гитартай жоохон юм ярьцуугаад тэгээд дуулж хуураад хоносон байгаа. Өглөө нь үүлээ бид хоёр машинтай гарч хотоор амжуулах ёстой ажлуудаа амжуулаад тэгээ найзуудтайгаа уулзъя гэсэн чинь уулзаж чадаагүй 8-9 гээд эрт гарчихсан. Гэртээ орчоод оройн бид гурав гараад зайсаа орж хоол идээд тэгээд ер нь нэг өдөр өнгөрсөн байгаа. Тухайн өдрийнхөө влогийг бичсэн ч даанч устгачихсан санаандгүй байдлаар тэгээд энэ бичлэг сторины бичлэг үлдсэн байна. Тэгээд үргэлжлэлийг үзээрэй. Одоо дээрээ 3 дахь өдөр. 2 шөнө 3 өдөр болсон байна. Тэгээд сайхан найзууд дээрээ 2 хонлоо. Аав ээжтэйгээ яваа юм шиг л <clears throat> сайхан эрхэлж авлаа. Тэгээд тэрэлжээд ажиллахаар арай бат болоогүй, зүгээр нөгөө ирээд уулзаарай гэсэн. Тэгээд манай хоёр найз намайг хүргэж өгөхөр болсон. Би тэгээд сайхан ачаагаа аваад явж байна. Сайн уу өрхнүүдээ. За би ажилдаа орчихсон. Тэгээд бичлэг хийж чадахгүй явсараа тэгээд одоо өнөөдөр эрт тарсан 7:30 гээд 13 дээрээ өнөөдөр 16 ажилдаа ороод 3 өдөр болсон байна. Тэгээд тэрэлжид амралтын газар зөөгчөөр ажилд орсон. Тэгээд зөөгч хийгээд 3 өдөр боллоо. Тэгээд ажилтайгаа арай л дасаж амжаагүй гэсэн. Одоохондоо бас нэг мэрсэр ингээд манараад загнуулаад явж байна даа. Тэгээ манай ресторан тэнд харагдаж байна. Дор амралтын гэр харагдаж байна. Манай ч харагдаж байна. Манайчийн харуул хэсэг. Тэгээд дээшээ тэр террас харагдаж байна. Тэгээд байшингууд, гэрнүүд, уул, галын наадам хэсэг. Тэгээд тэр эрэгтэйчүүдийн байрлах хэсэг, эмэгтэйчүүдийн байрлах хэсэг. За тэгээд guys, би бол нэг өдрийн яг тэр тухайн ирж байгаа өдрийнхөө хот руу явж байгаа өдрийнхөө бичлэгийг хийчихсэн. Тэгсэн чинь дундуур нь алдагдаад тэгээд дундуур нь бичлэг хийгдэхгүй. Тэгээд нэг онцгийн гоё гоё зүйлс ч болоогүй. Тэгээд л шууд ажил руугаа ирээл тэгээ 3 1 мэт 3 хоносон байна. Тэгээд өнөөдрийн бичлэг ингээд тал талаас нь ингэж оруулж нийлүүлж хийгээд тэгээд өдөр болгоныхоо бичлэгийг нэг өдрийн влог цаашдаа ер нь хийгээд явахыг хичээнэ. Өдөрт юу гэдгийг гэж бодож байна. Чадвал би өнөөдрийн бичлэгийг ингээд энэ хүрээд дуусгая даа guys. Влог хийж сурнаа хэдүүлээ. Тэгээд өнөөдрийн бичлэгээ хамт хийсэн хүмүүст баярлалаа. Баяртай. Хэзээ ч үзэж байгаа. Оо чи за. Унтаж байгаа бол сайн амраарай. Тэгээд би энэ энд сайн байгаа шүү. Тэгээд ер нь гоё нүү. Шантрах хүртлээ ажиллана. За тэгээд сайхан амарцгаарай. Өнөөдрийн бичлэг ингээд дуусгая. Тэгээд цаашдаа ер нь влог хийж явна. Тэгээ хийж суртлаа хийж явна. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай.